Юу гэх цаана дуусаа дараагийн бэлтгэл уулзаж байгаадаа маш их баяртай байна. Өнөөдөр хідүүлээ өрд өмнө хийж авгүй бас нэгэн маш сонирхолтой зүйлийг хийх болно. Тэр нь болохоор юу вэ гэхээр Quick Draw with Google гэдэг нэртэй сайтн дээр ажиллах болно. Энэ сайт нь дэлхийн хамгийн том компаниудын нэг болох Google өөртөө хийсэн сайт байгаа. Тэгэхээр хідүүлээ зүгээр энэ сайтыг харахгүй хідүүлээ Google-ийн хиймэл оюун ухаантай цуг хамтарч ажиллах болно. Би танаас дүрмийг тайлбарлая л та. Google надад ямар нэгэн нэр хэлнэ. Тэгээ би тэрийг нь зурна. Тэгээд хамгийн сонирхолтой хэсэг нь юу гэж хиймэл оюун ухаан миний зурсан зүйлийг таах болно. За тэгээд хэдүүл ямарсан эхлээд үзье, хийж үзье. Би өмнө ерөөсө хийж үзег байгаа. Сонирхолтой болно гэдэгт би 100% итгэлтэй байна. Тэгээд ямар сэдвүүд эхэлцгээе. Let's draw. Octopus. 8 альж. За, яа зурх вэ? Ингээд. Аа, шууд ингээд тааж нь хайж гоорно. Солонг гинэ. Солон биш ээ. Солон минь. Oh, I know. It's octopus. Аа, тийм ээ. Сайн байна. За, амархан байлаа. Аа, гайгүй амархан юм байна. За, broccoli, broccoli, broccoli beta. I see leg or nose or flamingo or chandelier or ceiling fan. I see violin or fan or roller skates or unicycle. I see shoe or snowflake. За, яаж талахгүй таадгүй. Ингээд ингээд кичдэгүүл. Broccoli chicken or steak or gear or hurricane. Sorry, I couldn't get it. Залуу минь таах штэ эс штэ. За. Ундаг дугуй гэхэд үл яаж зурха? 20 секундын дотор. За ямарсан 2-т 1 шүү заяа. I see rainbow or circle or moon. I see roller coaster or eyeglasses or watermelon. I see sunglasses. Ингээд oh I know it's bicycle. Yes, сайн байна залуу минь. Таалагдчихэ шүү. За. Sheep. За sheep бас амархан баг гэж бодож байна. Миний зурхаа вэж юу юм бол дэжгүй ямар ч үсэн хиймэл оюухан таахад бол юу юм бэ? Хангалттай сайн гэж үзчих. Гэтэ энэ хэсэг дээр яг юу вэ? Аа ямар том толгой толчихоо. Line. Line гэдэг чинь зүгээр юу үсттэй. Зүгээр л зураас үсттэй. Oh, I know. It's line. Ямар хэцүү байва. Hamburger. За. Хачтай тал. I see line or bench or diving board or pencil. I see toothbrush or sleeping bag. I see pool or marker or hot dog or bread or fork. I see flip-flops. I'm not sure what that is. Hamburger. Залуу минь. Sorry, I couldn't get it. Тэгээ миний зурсан юмнууд бол ингээд энэ байна. 1 2 3. Зэ дахиад ямарц эхлэе. Lollipop модон ч хэрэгжин. Энэ бол маш амархан. Тэл өөрөм зурх гэдэг үү зэ. I see nail or street light or skyscraper or axe. Готомч нэг ирэл бишээ. I see magic wand. Oh, I know. It's lollipop. Сайн байна залуу минь. Амархан байна. Өг нь бол дайггүй зурчвал өөрөө аюу сайн таачтай байна. Цаг. I see diving board or rainbow or ear. Ой бүгүүр гээд зурсан чи чадсан. I see bread or pillow. I see potato or bracelet or bun or cookie or steak. I see alarm clock or pool or hedgehog or bread. Юу алаарм төр зүгээр цаг штэ. Sorry, I couldn't get it. Залуу минь энэ чиний буруу шүү. Маш муу хиймэл оюухан байна. Must. Ам яаж зурх вэ гэхлээр. I see line or spoon or ocean or mustache. Тэр уруу тогтсон юм болов. I see hula hoop or flying saucer or shoe. I see pool or sandwich. Энэ яагаад таарахгүй вэ? Or bottle cap. Oh, I know. It's mouth. Болж юм сайн байна залуу минь. Хуй popsicle гэдэг чүлээ. Popsicle, popsicle, popsicle. Popsicle гэж юу юм бэ? Popsicle, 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 popsicle. Аа, иште юу зарим юм хаашийн. За, энэ яаж мэдхэвтэй те? I see nose or water or tooth or bread or potato. I see paper clip. Oh, I know. Popsicle. Popsicle. Voilà.
Très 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 bien. За камер. Камер зур. Хэдүүл ямар ч 100% бүгдийн таарах шиг or bread or shoe or stairs. I see pillow or suitcase. Oh, I know. Camera. It's camera. Таалт чинь залуу маш сайн байна. За, гэрлийг яаж зурх хэвтэй юм бол тоо. Гэрлийг яаж зурх хэвтэй юм бол тоо. Lighting. Ингээд I see circle or line. Тэр нар болчих юм болоо. Spider or lighthouse. I see street light or garden hose. I see snowflake. I see lantern. I see mosquito or animal migration. Юм шумуул бай. I'm stumped. За. I see satellite. Sorry, I couldn't guess it. Нэг алдчихлаа шүү. Хоёр алдсан уу? Хоёр алдсан байна. Цагин дээр алдчихдаг ямар муу байна те. За энэ дээр хэдүүлээ алдахгүй зөө. Би ямар ч гэсэн 6 удаа 100% үнэлгээ авж ийш салсан зөө. Би бол хожиж ийш салдаг хүн. Fortnite-аас пост үйд. За сүүлийн удаа дахиад нэг хий гэж бодож байна. Энэ удаа би яаж хийж байгаа хэдүүлээ алдахгүй хийш үү заяа. Bench. I see line. Oh, I know. It's bench. Shorts. I see leg or foot shorts. Or pants. Oh, I know. It's shorts. It's shorts. Тийштэй. Амархан штэ. I see knee. Амархан штэ. Or ear or nose. Oh, I know. It's pear. It's pear. Pear. За, chair. I see line chair. Or room. Oh, I know. It's chair. За, хэдүүлээ сайн явж шүү. Drum. За, энэ ёстой харин I see knee or nail or square or suitcase or eyeglasses. I see bread or the great wall of China or flashlight. I see belt or sunglasses. Бүмбэрийг яаж зурх юм бэ? Бүмбэр залуу минь хилчэлтэй. Оо, алдчихлаа. Sorry, I couldn't guess it. Хар мургинэ. За, I see hockey stick or crown or cat. I see raccoon or rabbit or fox. Харан гэмүү. Oh, I know. It's black cat. Сайн байна. Нэг удаа алдчихлаа. Йоо. За. Одоо дахиад нэг үзье заяа. Би энэ дээр заавал хожих ёстой шүү. За, сэрэ. I see necklace. Oh, I know. It's fork. Fork. За, галуу. I see hockey puck or bond or line or hamburger. I see hat or bird or shoe. Oh, I know. It's duck. Stitches гэж юу юм бэ? Stitches гэж юу юм бэ? Юу бахан нүрийн шивээснүүд гарч ирээд байна. Stitches гэсэн чинь. Аа, байж байгаарэ. Ийм юу хэлт юм шиг вэ штт. Шархалчаад буцаж ойсон. I see line. Oh, I know. Хөөс хэлт юм шиг байна. Тийм ээ. Stitches. Хэдүүлээ нэг үг сурч явлаа. Хамтдаас англи хэлээ сайжруулж байгаа хүмүүс байгаах. За, hot dog. I see line or spoon or diving board or canoe. I see pencil. Oh, I know. It's hot dog. Yeah, сайн байна. Зурж амжав. За, sandwich. Энэст хэцүү шүү. Сэндвич хоонтой хоол юу гар хайлгаад. Or bench or pencil. I see screwdriver or belt or canoe or hot dog. I see garden hose or asparagus or sword. Oh, I know. It's sandwich. Salmon залуу минь. Sea turtle. За. Далайн. I see rainbow or ear or knee or circle or moon. I see apple or blueberry. Or alarm clock, yes, or ring. I see strawberry, or teapot, yes, or submarine. Oh, I know, it's sea turtle. Сайн байна, залуу минь. Би өөрөө шивээсээ зүг зураа шьт. Yes, за хэдүүл ямар ч 6 удаа давч чадлаа. Надаа баяр хүргээрэй. Та нар ч гэсэн баяр хүргээ хэрвээ та нар оролдож үзээд хэрвээ над чиг бас 6 удаа авах юм бол коммент хэсэгт бичээрэй. За тэгээ таалагдсан бол лайк дахаа битгий мартаарай. Тэгээ подкастнууд ирсэн байгаа шүү. Хутлаж авах өгсөл 980995 дугаарлуу залгаараа. Тэгээ дараа эмчлэхээр улам сонирхолтой бичлгүүд хийхийг хичээх болно. Тэгээ дараа эмчлэхээр уулзлаа. Түр баяртай залуусаа. Па-пам!